Нааш. За, бид хоёр part 2, part 1 дээрээ юу 6 дуусчихна гэсэн, тэрийг амласан. Харин тийм. За. За, нэг найчиж. Амласан. Тэ амласан. За. Энэ бэкон. Уншвал ингэж уншина шүү. За, бичлэгээ түр зурчаач. За, Монгол хүн үзэж байвал энэ бол Roblox-ийн охин. Англи ямар нэгэн гадаад хүн үзэж байвал This is Roblox gamer bacon girl. Монгол хүн энэ бол Roblox-ийн залуу гэж уншина. Гадаад ямар нэгэн хүн This is Roblox gamer bacon boy гэж уншина. За. Бид хоёр ингэж зурсан. Бид хоёр ерөөсөө зурж чаддаггүй юм уу? Тоглохдоо гэхдээ сайн. Гэхдээ манай Нанда Энийг бодож утсаа. Нанда King YouTuber маань тоглохдоо жоохон муу. Гэхдээ сайжирч байгаа. Тэ. Би гэхдээ зурж чадахгүй ч гэсэн би тоглохдоо сайн байж чадна. За, байж байгаарай. Бара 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 ба. За, саяныхыг уншсан биз? За, уншсан бол инээдтэй байснаа коммент дээр бичээрэй. А нэрээ Squid Game санаж байгаагаа коммент дээр бичээрэй. Гэхдээ миний явуулсан юу ерөөсөө дуусаагүй лээ. Тэгээд гартал нь хүлээгээд дараа нь үзээрэй за юу. Тэ. Тэгээд та хэд миний нэрийг хайгаад бичээрэй. Тэгээ би яг энэ бичлэгийг хийхдээ YouTuber-ийнхаа нэрийг бичээд тэгээд тавьчихна. Тэгээд та тэрийг хайгаарай. Ямар нэгэн юм үзэж байхад тэр таалдах юм бол яг гоё болно. Тэгээд subscribe дараад дэмжээрэй. Энэ Тэгээд Тимуга би бичээд үлдээчихнэ тий. Миний бичлэгийн цаг хурдан яваад байна. Тэгээд одоо дуусгахгүй бол болохгүй. За, Squid Game-ийнхаа юуг бичээрэй. За юу. За, тэгээд Тэгээ санаж байна. Эсвэл бичээч. Тэгээд бичээрэй за юу. За, одоо subscribe дараа, like дараа, share дараарай. За, comment бичээрэй. Баяртай. Bye. Баяртай. Bye.